Хайр хайр гэж авсан. За, тэгээд мартчаарай. Арай ч хайр болоогүй байна. Би чамайг тэнд муужгаа алж явах хооронд дуу зохиосон. Аа, за сонсъё. Зохиосон ч яг байдаг дуу. Ярьдаг юм муужгаа ална. Орхиод явчих вий, намайг үзэн ядах вий, чамд хэлэхийг хүсэн хүсэж миний амьсныг чинь гарч өгсөнгүй. Аа, яасан бүр юм бэ? Бидний би чамайг үлсэж байгаа болов уу гээд Max chips авсан байсан. Аа, Max гэж. Хүү, яасан хөөрхөн. Max нөгөө нэг бэбэкүдэ. Сонгонтой. Йой. Йой гэж авсан. Бэбэкүдэ. Да да да. Болчлоо. Цаачлаа. Яагаад вэ? Яагаад вэ? Чамд ч гэсэн өгөхгүй л дээ. Дөрвөн төрөлтэй. Яа, бэж та. Би чамд нэг дуу зориулаад өгөх үү? За. Сайн сонсч. За. Оо, хүний амьдрал эгэлжирийн болов. Оо. Тэнэг. Юм хэцүү юм гэдэг юм. За за мэ мэ. Аха. Мэ. Оо, за баярлаа. Мө мэ. Аа, баярлаа. Аль аль та наан дээр чи унчаач. За за намайг бариарай заа юу. Аа. Ажуу. Намайг бариарай. Хей, хей. Чи тэр хавиар жоохон нуугдчих за. За, нуугдах уу. Юу хүү? Одоо уун. Хей. Өөхөн байгаа юм уу? Байхгүй л дээ. Амралт нь хаана? Хойшоо даваал байгаа шүү. Тэгээ дөрвөн л байгаа юм уу? Тэнд хүн байгаа юм уу? Амралт байхгүй шүү дээ. Дөрвөн залуу юу? Хөөе. Энэ аялал зугаалганд ийм rules дүрэм гэж юм байдаг байхгүй юу? Мэдэхгүй үү? Дөрвөн эрэгтэй, дөрвөн эмэгтэй байх хэвээр. Энэ хүйс тэнцвүүлэх, тоог тэнцвүүлэх гэж байдаг зээ юу? Тэгээ дөрвөл юу гэх юм бэ? Яагаад байгаа вэ? Яаж яа зоогд байгаа? Э? Хөөе. Би яаж аялал зугаалгах юм болгодог билээ? Охин ол. Өө, урдлаач хэлэлтэй та хоёр. Та хүн шүрвчээд. Би чи нүдэн ань би та нарт элэв шид үзүүлье. Юу суцаад байгаа? Сууж нүдэн ань надад итгэв. Надад жоох хөтөө. Нүдэн ань. Төөг босоод ир. Шингэн хоолой молой сонсоод болно айгүй. За нүдэн. Нүдэн ань. Яах гээд байгаа юм бэ? За 1 2 3 9. Expecto Patronum! Яй. Оо, би оо пис. За явъя. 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 Аа. Явъя. Трактор, Трактор бокор. Ой, Темка. Аа, бэ? Чамайг дурсаад. Би чамд бол хайртай шүү дээ. Хоосон хайраар чи.